Инхээр гişүүн Сайн зэрэг гишүүн бол сая ингэж хэлж байгаа байхгүй юу? Хэргийн материалтай танилцах доод хугацаа 3 хоног байна гэж хэлж өгсөн гэж хэлж байна. Доод хоног. Өөрөөр хэлбэл 3-аас 14 хоногийг яриад байгаа юм. Энийг уншихаар 3 хоногт багтаана гэдэг байгаа байхгүй юу? Нэг хоног байж болохгүй мэн тийм үү? 2 хоног байж болохгүй мэн. 3 ба түүнээс дэш юм уу? За тэгвэл ингэж нэг өгүүлбэрт багтааж болдгоо мэн нэг. 3 ба түүнээс дэш цаад хугацаа 14 хоног гэж хэлж болдгоо юм уу? Тийм санаа яваад байгаа юм байна шүү дээ. Тий. Ажлын 3-аас доошгүй өдрийн хугацаанд танилцсан. Мөн үү? Үндсэн хугацаа нь 14 хоног байна. 14 үндсэн хугацаа нь 14 хоног байна. 3-аас 14 хоног гэдэг л хугацаа яриад байгаа юм байна шүү дээ ерөөсөө. Тийм үү? Яагаад нэг өдөр танилцж болдгүй? Хурд хүчсэргийг. Яагаад 2 өдөр танилцж болдгүй? Яагаад бид нэр хэлбэршүүлсэн шүүхийг гаргаж ирсэн? Тэгвэл хэлбэршүүлсэн шүүхийн эрүүгийн процесс чинь байна шүү дээ. Бүр даруй гэдэг хугацаануудтай. Яагаад тэгэхээр маргаан байхгүй шүү дээ. Зөрчил байхгүй. Гомдол байхгүй. Тим эргүүдээр бид хэлбэр хэргийн шүүх гээд сайн нээлттэй хэлсэн биз дээ. Хэлбэр хэргийн шүүхийн бид нэр шийдэх хугацаа 3 хоногоор тавиад байгаа шүү дээ. Бүр хэрэгтэйгээ танилцах гэж 3 хоног тавьчих юм бол хэлбэр шүүх чи яах юм? Хэрэг чи овоорох юм шүү. Хэлбэр шүүх байгуулсан утга чи яах юм? Энэ прокурор ямар саналтай вэ? Шүүх ямар саналтай вэ? Мөрдөгч нар ямар саналтай вэ? Зурдуур микрофон өгье. Хэрэг шийдвэрлэх ажиллагааны тухайд эдрээ төвхтэй олон хавцтай хэрэгүүд бас нэлээд байдаг. Ер нь бол одоогийн практикт мөрдөгч нар хэрэг танилцуулахдаа өмгөөлөгчдийг бол яг газар дээр нь тухайн цаг хугацаанд танилцах гэдэг энэ хандлагаар хандах байдал бол нэлээд түгээмэл байдаг. Тэгэхээр эргэтгэгч мэтгэлцэх боломж олгох харьцангуй хэрэг шийдвэрлэх ажиллагаа мөрдөнчлөх ажиллагаа дууссан хойно хэргийн материалтай танилцах эрх боломж нь нээгдэж байгаа учраас хэргийн материалтай бүрэн танилцсны үндсэн дээр мэтгэлцээнд оролцох үүднээс хамгийн багадаа 3 хоног үндсэн хугацаа бол 3-аас 14 хоногт танилцсан шаардлагатай бол 14 хоногоор сонгох ийм шаардлага байгаа гэж үзэж ажлын хэсгээр ярилцаж шийдвэрлэсэн. Энэ нь бол тухайн одоо этгээд хэрэгт холбогдсон этгээд болон өмгөөлөгчд хэргийн материалтай илүү их боломжтой хугацаанд танилцж хэрэгтэй энэ мэтгэлцээнд бэлтгэх энэ боломж нь илүү их нээлттэй болж байгаа гэсэн энэ үүднээс ярилцаж ингэ шийдвэрлэсэн байна. Хялбар хэрэгүүдийн тухайд бол бас тусгай журмууд бас байж болно. Юу тавдуур микрофон Мөнхбаатар прокурор. Тэгээ энэ дээр бас би тэгэхэд ажлын хэсгээр ярилцсан. Тэгээ 3 хоног гэдэг бол доод хугацаа гэдэг бол бас байх үгүй гэдэг дээр бас санал зөрүүтэй байгаа. Тэгэхээр одоо шүүхээр шийдвэрлэж байгаа нийт хэргийн 35-аас 42% нь бол хялбаршуулсан журмаар хэн шийдвэрлэх ажиллагаа явуулсан хэрэг байгаа. Тэгэхээр энэ та үзүүлэлтээ бодвол бас энэ 3 хоног гэдэг байх шаардлагагүй юм уу гэдэг л саналтай байгаа. За хууль зүйн амнаас анх боловсруулсан төсөл бол зүгээр 14 хүртэл хоногоор танилцъя. Шаардлагатай бол дахин 14-оор сунгая гэдэг л ийм л төсөл боловсруулагдсан. Тэгэхээр энэ төслөөрөө явхад бас болохгүй юм байхгүй оролцогчдын эрхийг хангана гэдэг ийм саналтай байна. За тэгэхээр одоо хэдүүлээ тэгвэл энэ дээр үргэлжлүүлэл саналаа хураагаад явах уу?